Хайлан буй хамгийн амьдралын хайртай наран хамгаас эрхэм хайртай байл эгч минь танд энэ ертөнцид ирсэн баяр өдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргье гэж Сүхбаатар аймаг цугаа эгч Оюун Эрдэнэдээ улсын нийслэл Улаанбаатар хотоос дүү Оюун сүрэн өргөн мөнх хүчрэл дараасан гэсэн хүндэтгэлийг зориулан уламжлахаар эгч рүү залгаж байгаа. Байн сайн байна уу? Энэ сайхан үдшийн мэндийг хүргэе. Сайхан амарч байна уу та? За, сайхан өнөөдрийн энэ онцгой дэлгэр сайхан өдрийн мэндийг танд хүргэе. Оюун Эрдэнэ эгч мөн үү? За, танд өнөөдрийн энэ онцгой сайхан өдрөөр орчлон хорвоод хүмүүн зээг олон мэндэлсэн хүндэттэй сайхан баярт өдөр төрсөн өдрийн төгс өдөр гал халуун баярын мэндийг хүргэе. За, баярлалаа. За, гэнтийн мэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаа маа. Танд өнөөдрийн энэ баярт өдөртөө зориулсан баярын бэлэг мэндчилгээ ирсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн танд минь байна уу? За, дүүгээс юм болов уу? За, тэгэлгүй яах вэ? Гаднаа зэмлэсэн ч дотогшоогоо өмөлздөг. Газрын хаанаас ч зориод ирдэг. Тэгэлсэн бүхнийг миний төлөө түлхэж чадах тэр л хүн бол миний л хайртай эгч минь юм шүү. Хэдэрлэж хэлсэн үгэнд минь гондохдоо дуугаан хураадаг. Хэн хүний өмнө хэдийн л намайг магтдаг. Буруугүй байсан ч буултхийн уучлал гуйдаг. Бурханаас бидэнд заяасан эрхмийн дэд охин тэнгэр эгч минь танд энэ ертөнцид ирсэн баяр өдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Эрүүлэн саруул сайхан энх явж мөнх жаргаарай уртнаас олж удаан жаргаж уртаас урт энэ хорвоод жаргал дүүрэн яваарай. Ээж ааваасаа арвуулан эрхэм дэлгэр үнэр айлын дэлгэр нэгэн бахархал болсон дэндүү хайртай орчлонгийн ганц эгч минь танд дэндүү ихээр хайртай юм шүү. Найман хүүгийн нахиа болсон цэцэг минь нарт ертөнцид намайган ивээсэн бурхан шүншигтэй эгч минь танд дэндүү ихээр хайртай. Танд энэ ертөнцийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Дүү нар нь таныгаа шүтэн эрхэмлж явдаг шүү. Сүхбаатар нутагт суугаа эгчдэн улсын нийслэл Улаанбаатар хотоос таны үргэлжлэл дүү Оюун сүрэн болон хүргэн мөнх хүчрэл нараасна гэсэн хүндэтгэл иржээ. За, баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа. Та минь хайртай дүү нартаа, хайртай охин дүүдээ зориулан хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчид сонсъё. За, дүүдээ хайртай шүү. Жил хөдөлмөрийн өндөр амжилт хүсье. Эрүүл энх байгаарай гэж хоёр дүүдээ хүсье дээ. За, тэгэлгүй яах вэ? Тэгээд эрхэмсэг эгчтэй нэгэн сайхан дуун цацлыг дүүгээс нь хүндэтгэн зориулсан байна. Та минь харин утсаас хадгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн шимтэн сонсоорой. За. За. Энэ л хуруу ертөнцид байж бол хамгийн сайхан бүхнийг хайлан бүүвэ тандаа хүсье. Хажууд минь сэтгэлд минь хаа ч хэзээ ч түшиг болдог. Хайрыг бүтэн болгож дүүдээ бэлэглэсэн халуун сэтгэлд ухаан заяа минь. Нэгэн хэвлийд воожиж нэгэн замаар мэндэлсэн, нэгэн нэрээр овоглуулж нэгэн тоолол торилсон тэр минь. Багш бол зөвлөдөг, бариач бол тасардаг, эмч бол цувилдаг, эгчийн хараар хүмүүжүүлдэг. Энэ л хорвоогийн хамгийн эрхэм нандигнал минь юм шүү. Нарт хорвоогийн нандин энхрий насны ганцхан түшиг эгч минь тандаа нарт ертөнцид байж болох хамгийн сайхан бүхнийг амьдрал гэр бүл хайртай бүхэнд нь самдатган дүү нараас нь хүсье. Хайртай дагчтай дурсамж дүүрэн сайхан баярлаарай та. Хайртай шүү дүү нар нь. Амьдралын шүтэн амин хайлан эгч минь, энэ хорвоод азаар учирсан жаргал минь, амьдралд ирсэн бурхан шүншигтэй эгч минь та уян хурсан заяандаа дандаа жаргаж яваарай. Аав ээждээ та минь дүү дагуулсан дээдийн дээд заяа. Надад бол та минь зулайд байрласан тэнгэр заяа. Нартын их тавиланд онож төрсөн бүсгүй заяа шүү. Тандаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе эгч ээ. Хэний ч харцыг өөр дээрээ тогтоох сайхан бүсгүй. Хэн ч харсан ханган донжтой гоёхон бүсгүй. Халуу зэхэмдрэл хат суусан хүчирхэг эгч минь. Хайр түгээж хариу нэхээгүй өглөгч эгч минь. Тэвчээрээр тэнхээхийн уучлах сэтгэлтэй нагуу. Тулсан үед хэнийг ч хайрлан нөмөр түшиг болох эгч минь. Сэтгэл нь сүү шиг цагаахан уян эгч минь. Санаа алдахад аргадаад авах мэдрэмжтэй эгч минь. Бусдыг хайрлаж баярлуулахын гайхамшиг эгч минь. Буян хурсан заяандаа дандаа жаргаж яваарай. Энэ сайхан олон үрсийн эрхмийн дээр эрхэмлэл эгчдэн энэ л ертөнцид байж болох хамгийн сайхан бүхнийг хүсье. Хайртай та сайхан баярлаарай. Миний хайлан бүү ээ. Ижил минь эгч минь хайлан бүү ээ хамаг амьдралын нандиг нар эгч минь ээ. Хайртай та дүү хайртай. Сайн л ертөнцийн тэгш дардан бүхнийг тандаа болон таныхаа гэр бүл үе удам хайртай бүхэнд хүсье. Та минь дурсамж дүүрэн сайхан баярлаарай. Дандаа гэрэл засруулан инээмсэглэн бишээж яваарай. Баяртай. За баярлалаа, баяртай. За сэтгэлийн нандин бэлгийг эрхэмлэн эгчдээ зориулсан дүү нарт нуус дүүрэн баяртай. Төвшин сайхан жаргал бүхний дээдийг эрхэмлэн хүндэтгэн байж хүсье.